Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн амар амгалан айтгая. Чингис хааны 500 сая ам долларын өрийг бардуулах үйл ажиллагаанд оролцохоор ирсэн Монгол Улсын ерөнхий сайд Хүрсү болон хэд мэдээний төлөөлөгч та бүхэндээ дахин талархсан хэлье. Өнөөдөр бид өнөөдөр хөтөлбөр тавтай танилцуулъя. Өнөөдөр нэгдүгээр Чингис хааны 500 сая ам долларын гүйлэг хийн. Хоёрдугаарт Монгол Улсын 2017 оны эдийн засаг төсвийн уртчсан гүйцэтгэлийн төвч танилцуулга явагдана. Гуравдугаарт замын үед алтан бодог бомбуудын шилдэг төслийн танилцуулга. Дөрөвдүгээрт татварын хуулийн танилцуулга гэсэн хөтөлбөр явж байна. Ингээд Монгол Улсын ерөнхий сайд Хүрсү болон сангийн сайд Хүрбатар нарыг Чингис хааны 500 сая ам долларын өрөөг бардуулах гүйлгийг хийж өгнө хэмээн урьж байна. За Чингис хааны 500 сая долларын үлдэгдэл 127 сая доллар, энэ хөө 2 сая долларын гүйцэтгэх системд чиглэгдсэн байна. Төрийн сангийн цаасан дээр төлбөрийн даатгаврыг баталгаажсан байж байгаа. Таны хувьд энэ хөтөлбөрийн шивсэн гүйцэтгэлийг баталгаажуулах ёстой байгаа. Баталгаажуулах зөвчний гүйцэтгэх уламжлалтай үнэлээ. Басны ажиллагаа явуулах юм. Энэ монголчууд бид нарын өөрийнхөө хэмжээг өглөө болгон харж өөр нэмэгдэхгүй байгаасаа энэ өөр буурж байгаасаа гэж бодож байх хэрэгтэй. Ингээд сангийн яамны зүгээс энэ Монгол Улсын засгийн газрын уран бүтээр гэдгийг ингэж хийж байгаа. За ингээд засгийн газрын хамгийн өрөөдөө хоёр дахь том өрөө болох Чингис хааны 500 сая ингээд бичсэн байна. Дараа нэг таван долларын байна. Дараагийнх нь тэнсэн ингээд төлөвлөлт өөрөөр ингээд өрөө битрүүд харагдсан байгаа. Ингээд ихний 500 сая доллар одоо төлөвлөснийг ингээд албан үнээсээ баталгаажуулаад ерөнхий сайдаа гаргаж өгөө. Ингээд өөрийнхөө хэмжээг Монгол Улсын засгийн газар өглөө болгон санаж харж бас үүнтэй холбоотой арга хэмжээнүүдийг авч явах хэрэгтэй гэж үзэж байгаамаа. Дараагийн бүхөрийг одоо төлөвлөж явагдах ёстой. Энэ жил Монгол Улсын засгийн газар нийтдээ 3.5 их нийт төгрөгийг бас өөрөөр хэлэх ёстой гэж таавал.
나눈 다음에 사리아의 들깨를 친다에 아무리 배를 승이 가진다는 나한테 배우주나 이게 아름답다는 미팅스의 의식도 수치다가 이제 이노 따로 연결시켜도 그대로 그렇게 이노는 이게 동스타운도 박스 모습을 막 때리고 그래 저같이 되면 자 이제 다른 것도 몽골시 엑스포트 인제 다 어떤 저가는 거의 대부분다 무슨 이거 더 우주적으로 만약 어떤 엑스포트 부탁드리니 엑스포트 운이 이제 진짜 어떤 엔저가는 거의 대부분다 무슨 다 운이 아까도 못한 진짜도 내가 사용하는 아름다운 내가 하는 다음 대부분다 그랬으면 일단 무슨 아름다운 게 어느 집에다 내가 하는 무슨 대부분다 그랬으면 자, 뭔가도 몽골어생 갖다 대표팀 넣어서 그런 걸 고만다. 얼마나 아름다운 알파소에 잘 링크를 보고 안가 어떤 배송 대표팀은 얼마나 아름다운 이제 그런 걸 고만다 그렇습니다. 자, 근데 지금 더 무슨 것도 갖다 대는 거로부터 얼마나 참 대큰 거도 생각을 해. 내기 대본다고 거치는 것은 자, 몽골어생 temporary sketches nek terung baru다 그렇죠. 자, 몽골도 같은 문제로 다른 경우는 자, 오늘 보시는 거가 외국에서 그걸 주자 그들이 뭐래 엔터프라이즈하고 나도 생각을 하고 아트리스 보스도 그 착상되는 있지 이 우주인데 이게 무슨 중세도 외국에서나 자, 어떻게 무슨 진짜 어떠하다고 그렇게 참 그렇죠. 자, 그게 어떻게 접사하고 그러면 아름다운 감정도 할 수 있고 그런 나이스를 주셔서 자, 아름다운 제대로 그런 그런 거 어떻게 이런 사실도 그거 갖다 있는 엑스타 자, 다른 데서도 그런 수용 무슨 분들 그렇게 웃음을 대표적은 자, 그 수요하고 얼마나 아름다운 방송들 보고요, 학습을 해요. 따로 이렇게 자, 소딩 녹음 질때 자, 소딩 질때도 그 수요하고 모르겠지 독특히 질슨 자, 이놈도 비트니스의 음식도 다 수요하고 캔트 그리고 수요도 Baik-baik terusnya soalnya artikel in craft juice juga seperti juice. Tahun itu baru ada tuh sekian macam untuk itu bangga sama ini.
өөрийн засгийн газрын албатай санхүүжилт Монгол улсын засгийн газрын хөрөнгөсөн үйл төлбөр бол нэмэгдэж ирсэн. За 16 онд төсвийн тогтворыг нэлээд бодтой түвшинд оруулж бартхан баталж анхудаа одоо ирээд үнэтэй гарч ирсэн бол энэ манай бид нар шинэ засгийн газрын хувьд төсвийн санхүүгийн энэ сахилгыг сайжруулж за төсвийн төлбөрийг хэрэгжлийг хариуцлагатай явуулж ирсний үр-дүнуудыг энэ жил анхудаа гас их нийтүүдийг олбог давж ирсэн байна. Энэ мөнгө манай хөрөнгөсөн төлбөрийг багтуулах зэрэгцүүлдэг. За дараагийн нэг үзүүлэлт бол төсвийн санхүүжилт бас хамгийн өндөр үзүүлэлтийн жилүүдийн хамгийн өндөр байв 98% төвтэй гасаа 17 бид нар 6.1 нийтийн санхүүжилтийг болгосон. За энэ ажлыг бас зохион байгуулах засгийн газар бол нэлээд ажлыг зохион байгуулж ажилласан. За та бүхэн энэ төсвийн тогтолцоо бол нэлээд өрөөлтөж батлагдсан 17 оны тогтолцоо бас шаардлагатай шинэ төсөл арга хэмжээнд батлагдсан. За эдгээр арга хэмжээний хэрэгжүүлэхийн тулд засгийн газраас 10.1% хоёр удаа төсвийн энэ төсөл арга хэмжээ төсвийн сэтгүүлтийг хариуцлагатай чиглэлээр хоёр удаа тогтоол гаргаад ажлуудыг шуурхай зохион байгуулалт ажлын үр-дүнд бид нар төсвийн санхүүжилтийн хувийн өндөр гаргасан. За та бүхэн анзаарсан бол манай яамны үеийн электрон самбар байгаа. За ялангуяа төсвийн хөрөнгө оруулалтын гүйцэтгэлээр асуудалтай байсан. Тэгээд бид нар ингээд нэлээд анхаарч ажиллаад энэ үүдэнд байгаа электрон самбар дээр төсвийн санхүүжилтийн гүйцэтгэлийн үедээ сангийн яам дээр ирсэн гүйцэтгэл ямар төвшөнд байна. Хизээ гүйцэтгэлээрээ хизээ гарсан энэ талаар мэдээлэл байгаа. Та бүхэн анзаарсан бол өнөөдрийн байдлаар сангийн яам дээр ирсэн гүйцэтгэл бол 100% санхүүжсэн. Гүйцэтгэл бүтээгч гүйцэтгэл бол байхгүй. За цаашдаа бол засгийн газраас сангийн яамд байж байгаа болдог энэ санхүүжилтийг бол маш шуурхай хийх. За энэ санхүүжилттэй холбоотой дүрм зургийг шинжилэн батлах. Яамдуудыг сангийн яамдаас санхүүжилтийг тариа яамдууд, сабрын яамдууд төвийн шуурхай гаргах энэ чиглэлээр анхаарч байна. За түүнчлэн бол хөдөө орон нутгийн хэвийн үйл ажиллагаа явуулахад шаардлагатай орон нутгийн хөгжлөөс за санхүүгийн дэмжлэг тусгай зорилтын шийдвэрлэлүүдийг 100% санхүүжүүлсэн. Энд дээр слайдын дээр бол бид нар түүхийн хэлсэн байгаа. За энэ слайдыг бүх мэдээлэл байгуулалт флаш дискээр хуудагдаж тараах юм аа дараа нь хүндэс тодорхой мэдээлэлүүд аваад тавьчих болно. За дараагийн нэг бас тодорхой хэлэх үзүүлэлт байж байгаа. Энэ бол улсын төсвийн өөрийнх нь дансны хөдөлгөөн сүүлийн 4 жил анх удаа 405 тэрбум төгрөгийн нэрийг үзүүлэлтээр гарсан. За энэ үзүүлэлтийг одоо та бүхэн ингээд харуулах юм бол энэ 17 оны 10 сарын 20-ны байдлаар улсын төсвийн 970 тэрбум төгрөг хүлээж авсан. Оны эцэст 405.1 тэрбум болов нийт дүнгээр улсын төсвийн мөнгө эхний 375 тэрбумаар нэмэгдэж гарсан. Өөрөөр хэлбэл бид нар 1.3 төгрөг нэмэгдүүлсэн дайжсан гэсэн. За шинэ интернет зүрийг хадгалж хэлэхэд бол Монгол улсын нөхцөлийн хэмжээнд нэмэгдсэн үеийн дарамт өндөр байгаа энэ үед шинэ засгийн газраас төсвийн сахилгыг сайжруулах, төсвийн хөрөнгө санхүүгийн үйлдвэрлэлийн үр-дүнтэй амжилттай болох. За төсвийн санхүүжилтийн ажлыг шуурхай зохион байгуулах, тодорхой ажлуудыг эрчимтэйгээр зохион байгуулах. За тухайн дурдсан бол та бүхэн мэдээлэл сонсч байсан. Арчааны банкд байршуулж байгаа байршуулсан байсан агуулгын эхний төрийн санхүүг төвлөрүүлсэн. Дараа нь энэ төрийн санхүүгийн эзэн даасны хамт бүрийг нэмэгдүүлсэн. За тодорхой шалтгаанаар бас системийн агуу байсан данснуудыг төрийн санхүүг төвлөрүүлж байгаа. Тэгээд одоо энэ төсөв байгууллагууд 100% дансан төрийн санхүүг төвлөрүүлсэн. За дараагийн шалтгаан гадаад зээл тусламжийн хөнгөлөлт хэрэгжүүлж байгаа төсвийн
хэрэгжлийн болоод үйл ажиллагааны дансуудыг үйл шаталтайгаар төрийн сангийн төлөв ажил эхлээд явж байна. Тодорхой ажлууд хийгдэж байна. Тэгэхээр энэ ажлыг хийгээд бол бас нэлээд өндөр бишээ за гадна талын хамтарч хэрэгжүүлж байгаа байгууллагууд та ойлголт ажлууд бас нэлээд шаардлагатай хийгдэж явж байгаа. За хөтөлбөрийн бидний өргөсөн санхүүжилтийн хөтөлбөр бүрийн олон улсын хамтарч байгууллагуудаас авах санхүүжилтийг орны цаг хугацаанд оруулах чиглэлээр сангийн агуулгын тодорхой ажлуудыг зохион байгуулсан үр дүн ийм үзүүлэлт гарсан байна. За дараагийн нэг чухал ажил бол энэ ажлынхаа бас хүрээнд төрийн сангийн мөнгө үлдэгдэл Монгол банкнаас хүү тооцдог, анхудаа бодиттой хүү тооцдог болж. Ингэснээр бол Төвийн хөрөнгө хэмжээ нь арчааны банкуд байшин банкуд тооцдог үүдээ ижил хэмжээгээр тооцож байгаа. За нөгөө засгийн газар бол энэ засгийн газар орж ирж байгаа ойлгомжтой Монгол Монгол банкуд тооцдог. За энэ талаар сангийн сайд болоод Монгол банкны өргөжлөлт хэрэглүүлэлт гэдэг мэдээлэл хийсэн. За энэ ажлын гол одоо үр дүн бол өсвөр мөнгөний бодлогыг яг бодиттой өргөдөөж хийж байгаа ажил. Энэ нөгөө талдаа Баядуудын специаль болоод бусад арга хэмжээний сэргийг за баядуудын шиг хотуудаар байх за зах зээл шинээр үүсгэх энэ эдийн засгийн нөлөөг сайн зүйлийг үзүүлнэ. За мэдээж хэрэг бол төсөв нэмэлт орлого төлөх ийм тооцоо гарч байгаа. За түншлэн төсвийн гадуур байрж байгаа мөнгөнд засгийн газар өндөр бүртээр бонд тогтож авах. За мөнгөний өргөөр Монгол банк зах зээлээс мөнгө татах үнд цаас гарах зэргийн хоёр талаас үүдүүлдэг энэ байдал бол одоо арих юм аа. За түрүүний өргөсөнчлэн энэ төсөв сангийн мөнгөний хөрөнгөний удирдлагын сайжруулах. За хамгийн гол асуудал бол энэ төсвийн урамжлагдсан үйл төлбөрийг багасгах ажил хамгийн чухал зорилго болж тавигдаад энэ чиглэлээр нэлээд ажил хийгдэж бид нар өнөөдөр Чингис Бондны 500 сая үлдэгдэл ихнээс багтуулж. За 17 онд бол Монгол улсын өрийн үлдэгдэл засгийн газар өнөөгийн үндэслэлээр татаатын нийт бүтээгдэхүүн дислэх бол 18-аас 18-аас 75% болж буурсан. За тэгээд энэ ажлын хүрээнд бид нар бас нэг чухал ажил зохион байгуулсан 2017 оны 11 сарын 1-ээс за 2017 оны 10 сарын 30-ны 2 сарын хугацаанд бол тодорхой ажлуудыг зохион байгуулсан. Энэний нэг нь бол бид нар өндөр бүтэц арилжааны засгийн газар бонд арилжааны бодлогод ажилладаг арилжааг зогсоосон. Өөрөөр дотоод нөөц болцоо мөнгө санхүүгийн төсвийн удирдлагыг сайжруулах чиглэлээр анхаарч өөрийн нөөц болцоогоо ажиллах өмнө төрсөн арга хэмжээнүүдийг хэрэгжүүлэх замаар бид нар 594 тэрбум буюу 600 тэрбум төгрөгийг бондын арилжааг зогсоосноо 2018 онд 50 тэрбум, 2019 онд 5 тэрбум, 2020 онд нийтдээ 59 тэрбум төгрөгийн төвийн зарлалыг уурсан. Энэ арга хэмжээний хүрээнд 16-аас 18% өмнө нь арилжаалагдсан бид нар хүүгийн төлөөд явж ирсэн 370 тэрбум төгрөгийн нэрсэн засгийн дотоод үнд цаасыг зах зээлийн журмаар холбогдох байгууллагатай хэлэлцээ хийж замаар буцааж худалдаж авсан. За энэний үр дүнд бол 2018 онд 50 тэрбум, 19 6 тэрбум, 2024 онд нийт 60 тэрбум. Ингээд нийтдээ 119 тэрбум төгрөгийн хүүгийн зарлалыг бууруулж чадсан. За энэ цааш зарга хэмжээ нийтдээ ямар хөрөнгө төрүүлж байгаа юм гэхээр түрүү сайдын хэлсэнчлэн бидний өрийг болох арга хэмжээ бол чухал арга хэмжээ гэж байна. Эдгээр байшаарын хугацаанд авч хэрэгжүүлсэн арга хэмжээний Монгол улсын засгийн газрын дотоод үнцийн үйл хэмжээ 25% буюу 1.1 их найдвар буурсан. 4.6 найдварыг бид нар
За энэ арга хэмжээний бол дэлгэрэнгүй мэдээллийн дээр энэ хоёр график үзүүлсэн байна. За 370 тэрбум төгрөгийг бид хугацаанд модалдаж авсан. Эдгээр баг санхүүгийн байгууллагуудтай яриа хэлцээ хийгээд энэ ажлыг хэрэгжүүлсэн. За энэ стадийн тараг процессыг энд бүдэг харагдаж байна. Эзэмшигч нь хувь хэмжээтэйгээ байж. Дээрх нь энэ 750 тэрбум төгрөгийн цаасын хувийн дагуу төлсөн. За өмнө нь бид Норвег төрмөөр хоёр төрмөөр нөхөн гэдэг жишээлбэл энэ 750 тэрбумдаа цаасыг бол шинээр бонд гарах замаар буцаад төлөх ийм хэлбэртэй явж ирсэн. За энэ удаа бид шинээр ерөөсөө бонд гаргаад хувийн дагуу төлөх ёстой 750 тэрбумаар төлж гисэн. Нийгээд 1.1 их 80 төгрөгийн татвар үнцаас нь өөр буурсуулж татвар үнцаас нь 25% буурч байна. За энэ арга хэмжээний хамгийн гол одоо үндэн бол юу гэж байгаа вэ гэхээр засгийн газрын өмнө цаасны жигэнсэн дундчгүй 2% болж 18% хүрч ирсэн өндөр. За энэ үг бол бид нар энэ арга хэмжээ бол маш чухал арга хэмжээтэй бол цаашдаа бид нар ялангуяа 2018 онд маш хэмжээний өрийн дарамт байгаа. Энэ өрийн дарамтыг энэ өрийн төлөх, эдгээр хүүг төлөх хүүг бол за түрүүн сайтыг бүрдсэн чинь энэ бодлоо бид нар ямар ачаал хөдөлтэй вэ гэхээр бид нар 2018 онд нийтдээ 3.6 өргөдөл бодтой. За энэ өрийг бол 3 хэсгээс тогтцоо дотоод бond, гадаад зээлс. Тэгээ энэ үснэгт бол одоо дотоод бондын хэмжээ 2018 онд бид 2.1 за энэ төрлийн хэмжээ бол одоо аль онуудад үүссэн за эзэмшигч нь за хүүгийн хэмжээ эдгээрийг бол энэ үзүүлсэн байж байгаа. Нэг 2.1 их 80 төгрөг. Одоо дэлгэрэнгүй мэдээллийг бол үснэг харуулсан байна. За гадаад бонд бас бид нар 2018 онд 1.2 төгрөг. За энэ бондын бол бид нар эхний 500 сая долларыг одоо өнөөдөр бол ингээд хөрвөлөөр дуслаа. За түүнчлэн гадаад зээл төсөмжлөг гадаад зээлийн одоо төлбөр бид нар 384.3 тэрбум төлөх байгаа. Энийг бас бид нар дэлгэрэнгүй мэдээлэл бэлдсэн байгаа. Үүссэн он за эзэмшиг төлөх байгууллага тэгээд бүгд за ингээд анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. Бидний онцлог мэдээлэл тав цаг авсан бол 17 оны үеийн засгийн газар 310 тэрбум төгрөгийн үрийг өргөжчилж тарсан байна. Зөвхөн энэ дээрээс бид нэр хүүгийн зардлыг 120 тэрбум төгрөгийн бүрээс. Үүнийг хийх нь бол төсөөс гараа явсан байсан дээр төрийн төсвийн байгууллагууд басыг өсөлтөөр авч ирэх. За өндөр бүтээгээс нэгтгэж ажиллаж байгууллагуудтай хэрэг үндэсний амжилттай хийсэн байна. Тэгээд энэ одоо 3 хүний нийгмийн хэлбэрээр яагаад гэвэл төрийн мөнгөнд хонцын зэрэглээ биш эзний өөрөөсөө сэтгэлээр хандаад ямар үр гарч чаддаг гэдгийг яасан манай сангийн хааны онцлсан. Тэгээд 3 өдрийн бас энэ хонцож хэлмээр байна. Тэгэхээр сангийн хааны төдий сангийн одоо төрийн нэрийн чинь өөрөөр үүсгэж байгаа 10 сая байна. За төрийн сангийн батрын байгаа нөгөө бүтээл зарж байгаа манай санхүүгийн дараагийн хэлцээр сүхэж байгаа. Борон мөнгө төрийн мөнгө онцгой зэрэгтэй биш эзний өөрийн сэтгэлээр хандаад ажиллах одоо болж байгаа бүлээн хийх төрийнхөө одоо гүйцэтгэх өөрчлөлтийг хийгээд ингээд бодлоо Монгол улсын энэ хаш болох зарлыг бас боломжтой юмаа гэдэгээс
эдийн сангийн бол энэ чиглэлээр мэдээ зарчим барьж татвар төлөгчдийн мөнгийг өөрийн мөнгө шиг хандаж гарч энэ зохион байгуулж байршуулж хэрэг эзэд хийж байгаа гэдгээс бид яа камерт яаж харагч. Харамчлалтай багш шүү. Зэтэргээ тасаа. Сүнжбаа дижээ тасаа. Бэсчүүлээс. Арин зүч фондо зөв тацчих. Ямар сохон тацчих. Микрофонод зүч тацчих. Зөвхөн тацчих. Юу фоны байхгүй шүү. Зогсож. Өгөөсөө амар хайр барьчих. Барьчих. Асуусан ингэ барьчих. Тиймээс нэ. Паренте questo. Энд юу дээр? Я чувствую, Тадан хэмжээ энэ төргөө. Энэ наснасаа ч таах удаа авахтайгаа уулзч байна. Тэрнээ Монгол Улсын ерөнхий сайд Монгол Улсын сангийн яам дээр ирж ажиллаж байгаа та бүхэнд улсуудынхаа нийгмийн эдийн засгийн өнөөгийн нөхцөл байдлын талаар өнгөрсөн нэг жилийн хугацаанд сангийн яамны хийгдээс ажлын талаар засгийн газар байгуулагдсан хойш одоо сангийн яам ямар ажлуудыг хийв улсын нийгмийн эдийн засгийн амьдрал ямар өөрчлөлт гарав гэдэг талаараас сангийн яамаас та бүхэн бидэнд одоо мэдээлэл хийж байна гэж ойлгож байна. Тэгэхээр засгийн газар байгуулагдаад тодорхой хугацаа өнгөрсөн. Сая сангийн сайд нь хэлсэн хамгийн их гол анхаарч ажилласан зүйл бол энэ улс орны нийгмийн эдийн засгийн үнэлтээг зогсоо зэрэглэлтийг хангах энэ ялангуяа одоо энэ бухимдаад байсан үр зээлийн асуудлыг шийдвэрлэх чиглэлээрээс Монгол Улсын засгийн газар нэлээд анхаарч ажилласан гэдгийг та бүхэндээ хэлхийг хүсэж байна. Сая бид одоо Чингис Бондын 500 сая долларыг төлөх ийм одоо төлөв тооцоолыг ажлыг хэрхэн яаж гүйцэтгэж байгаа талаар одоо харлаа. Тэгэхээр энэ бол бүрэн одоо төлөвлөлт дуусчихсан зүйл бас биш. 2012 онд Чингис Бондыг одоо гаргасан тийм ээ. 1.5 тэрбум Америк долларын Чингис Бондыг гаргасан. Энэ 500 сая төр одоо төлөвийг хийж барагдуулж байна. 500 сая. Тухайн анчаар бол 2.1 их найдаг байсан юм дээ. 500 сая доллар бол. Энэ бол бид бас бонд гаргаж ээж энэ төлөвийг бас барагдуулж байгаа гэдэг бас таахын хэлхийг хүсэж байна. Тэр 2016 онд Монгол Ардын нам сонгуульд явж гарч ирсэн чинь засгийн газар байгуулагдсан. Би өөрөө тэр засгийн газрын шатар сайдаар ажиллаж байсан. Усаагийн нэг том асуудал тулгарсан. Энэ юу вэ? Нэгдүгээр Монгол улс апохоо эсвэл одоо улсын валютын цантаа хамтарч ажиллаж одоо дампуурлагс гарах төлбөрийг хэрэгжүүлэх үгүй юм л хоёр зам бидний өмнө тулгарсан. Эртний төгсөд Монгол улсыг дампууруулж болохгүй гэж одоо бид ойлгосон. Төвшөндөө энэ асуудлыг ярьсан. Аргентин шиг грек шиг болж болохгүй. Энэ олон зуун жилийн түүхтэй Монгол улс дампуураад дефолт зарлаа. Монголын ард түмэн юу гэж бодох вэ? Ард түмнээр бид нар чинь дампуурсан штэ гэж одоо бодох юм шүү дээ. Ийм нөхцөл байдлыг Монгол улсын засгийн газар Монгол Ардын нам хөнгөж болохгүй гэж ойлгосон. Тийм учраас энэ одоо дампууртаас зайлсхийж олон улсын байгууллагатай олон улсын валютын цантаа хөтөлбөр хэрэгжүүлж хамтарч ажиллах нь бол хамгийн чухал юм а гэж энэ хоёр дахь замыг сонгож авсан нь өнөөдөр зөв болжээ гэдэг нь бол амьдрал дээр батлагдаж байна.
зарим нөхдүүд ярьдаг энэ улсыг дампуурд оруулсан нөхдүүд зарим нөхдүүд ярьдаг. Монгол улсын валютын цантаа гэрээ хөтөлбөр хэрэгжүүлсэн бол Монгол улсын эдийн засгийг өсөхгүй байна гэж. Тэгж ярьж байгаа нөхдүүд энэ улсыг дампууруулсан гэдгийг өнөөдөр бас хэлийг бодож байгаа. Энэ улсыг үр ширэнд оруулсан. Ямар тооцоо судалгаагаар 1.5 тэрбум Америк долларын Чингис бонд авсан. Ямар тооцоо судалгаагаар өндөр үнэтэй бондуудыг гадаадаас авсан. Юу хийсэн тодорхой биш. Авсан хүмүүс өнөөдөр хэлэхгүй энэ асуудал байгаа юм гэж тэтгэж хэлж хүсэж байна. Хэдийгээр бид гадаадд одоо гацсан засгийн газар ажиллаж одоо хүү багтаа урт хугацааны бонд авч энэ өнөөдөр тулгараад байгаа хүндрэлтэй төлбөрүүдийг бид төлж байгаа. Төлж байна. Нөгөө талаас одоо бид нар энэ хөгжлийн банкнаас зээл авсан энэ зээлийн иргэд төлөхгүй байгаа нөхдөдөө бид нар хариуцлага тооцож энэ ард түмний карманаас авсан энэ мөнгөний бид иргэд төлөх энэ арга хэмжээг одоо зайлшгүй авч явуулах шаардлагатай гэж бодож байна. Мөнгө зөрчүүлсэн, явцаас нь хулгай хийсэн энэ ажиллагааг одоо бид тодтогч хэн одоо улсын хэмжээндээс хулгайлсан бэ? Тэр үнэтэй одоо хариуцлага тооцож энэ хөгжлийн банкнаас авсан энэ ард түмний одоо хэмжээнгийг одоо буцаад төлөвлөх энэ ажлыг одоо энэ засгийн газар зохион байгуулж явуулах хэрэгтэй гэдгийг одоо яасан ч хэлэх хүсэж байна. Энэ дагуу одоо шалгалтуудыг зохион явуулаад энэ ажлуудыг зохион байгуулж хийж байгаа гэдгийг бас одоо хэлэх хүсэж байна. Энэ дараагийн дугаарт одоо нэгэн хараад ирсэн ч ярьчих. Энэ дараагийн дугаарт одоо энэ татвар нөөцийн тухай асуудал яриад байгаа. 1.5 сая төгрөгнөөс дээш цалинтай хүмүүсийн татвар 15%-аар 20%-аар ингээд өссөн гэж. За энэ дээр бол одоо ард иргэд маань одоо бухимдж байгаа. Сангийн сайд бид хоёр энэ тухай асуудал нэлээдгүй ярьж байгаа. Түрүүч одоо бас сангийн сайдын өрөөнд энэ татврын асуудлыг бид сайд бид бас ярьсан. Сангийн сайд бол олон улсын валютын цантаа энэ тухай асуудлаар эргэж ярилцъя гэж байгаа тийм ээ? Ярилцъя. 1/25-нд валютын сангийнх ирэх ёстой тийм ээ? Энэ тухай асуудлыг эргэж ярилцъя. Энэ татварыг одоо нэмэгдүүлэхгүй байх ямар арга хэмжээ авч болох одоо нөхцөл боломжтой энэ бүхнийг одоо судалж үзье гэсэн ийм одоо байр суурьтай байгаа гэдэг бас та бүхэндээ хэлхийг хүсэж байна. Энэ хөрсөхийн засгийн газар гарч ирээд энэ 7 татварыг нэмсэн зүйл биш шүү. Энэ бол 2017 онд Монгол улсын их хурл шийдвэр гаргаад энэ татваруудыг нэмэх одоо шийдвэрийг гаргасан шүү. Өнөөдөр шинэ засгийн газар гарч ирчээд татвар нэмчээд өнөөдөр ард түмнийхээ нөрөөгөө ачаад өргөдөд байгаа мэт зарим нэгтэй тайлбарлаад байгаа. Тийм зүйл байхгүй. Нэртийн үн ханшаас өсөх хандлагатай байгаа. Удлаа бас яриад явах вэ. Энэ засгийн газар 10 сараас хойш нэртийн үнийг бас тодорхой хэмжээнд барьсан. Хариуцлагатай нь одоо дэлхийн зах зээл дээр нэртийн үн ханш өсөж байгаа. Үүний дагаад одоо нэртийн үн бас тодорхой хэмжээнд нэмэгдэх юм одоо нөхцөл байдал үүссэн. Нэртийн дотор орж ирж байгаа аж ахуйн нөлөөд ашиггүй ажиллаж байгаа. Алдагдaltaй ажиллаж эхэлсэн. Тийм учраас Монгол улсын засгийн газраас одоо бүх үнийг хатуу барина. Энэ зах зээлийн одоо хууль төрийн эсрэг ажиллаж энэ одоо хуучин социализмын үе шиг одоо махны үнийг, зэсийн үнийг одоо нэртийн үнийг гэж хатуу барьж тогтоож авч явна гэсэн тийм ойлголт бас байхгүй гэдгийг бас ийм үг хэлж байна. Тийм учраас зах зээлийнхээ одоо бюджетийн дагуу тааштай явах ёстой. Тийм учраас нэр чадхын өмнө одоо тодорхой хэмжээгээр нэмэгдэх ийм хандлага байгаа гэдгийг одоо хэлэх зүйлээ гэж бодож байна. Тэгэхээр цалингийн татварын асуудлаар эргэж харъя гэж ярьсан. Тэгэхээр нь одоо өнгөрсөн жилээс өнөө жил эдийн засгийн нөхцөл байдлыг сайжруулсан гэдэг нь хэллээ. Хүн нөхцөл байдлаас одоо улс орн гарч байгаа. Долларын ханш одоо өнөж байна. Монгол банкнд гадаад валютын одоо албан нөөц 3 тэрбум Америк доллар 2016 онд дотоодын нийт бүтээгдэхүүний 20%-аар тэнцэжсэн бол өнөөдөр 9%-аар тэнцэж байгаа. Сая одоо сангийн сайд бас ярьж байна. Энэ 17 оны төсвийн орлогын гүйцэтгэл 500 тэрбум орчим төгрөгөөр одоо давж биелээ гэж хэлж байгаа. Гэх мэтлэн одоо эдийн засгийн тийм эрг үзүүлэлтүүд гарсан. Энэ бол одоо их сайн. Энэ 2018 он бол одоо улсын эдийн засаг бол нэлээд
гадаад үйлдвэр дотоод үйлдвэрүүдийн үнэтгэн жилүүдийн бас бүрэн хэмжиж байна. Нийтдээ 3.6 их найт төгрөгийн гадаад болон дотоод одоо банд энэ одоо үр зээлийг одоо бид жил төрж барагдуулнаа. Энэ оны өдөр амжилттай давтуу чадвал 19-20 онд бол улсын маань эдийн засаг одоо сэргэж дэвжиж дэвшлэх ийм бүрэн боломж нөхцөл байна гэж одоо манай эдийн засагчнаас сангийн яамныхаа үзэж байгаа гэдэг бас та бүхэндээ хэлхийг хүсэж байна. За ямар ч улсын маань өмнө болгондод байсан Чингис хааны 500 сая долларын төлбөрийг өнөөдөр бид хийж барагдууллаа. Энэ бол бас тодорхой хэмжээний амжилттай гэдэг бас та бүхэндээ болгоё. За одоо өчигдөр одоо чухал шийдвэр гаргасан шүү дээ. Энэ бол Эрдэнэ төлбөрийн 49% улсын мэдэлд авсан. Энэ бол шудраг байх ёстой гэж ойлгож байгаа. Монгол улсын засгийн газар улсын хурлын 2017 оны 23 дугаар тогтоолын хэрэгжилтэд бүрэн гүйцэд хангасан. Энэ учраас Эрдэнэ төлбөр бол одоо 100% улсын төрийн хэмжээ усан гэдэг бас энэ зориуд тэмдэглэхийг хүсэж байна. Эрдэнэ төлбөр Монголын олон жил дэжсэн Монголын ард түмний. Төрдөө үйлдвэрийн байна гэдэг бол ард түмнийхээ өмчөнд байна гэсэн үг. Тийм учраас засгийн газар шийдвэр гаргасан гэдгийг та бүхэнд бас өнөөдөр бас дахин хэлхийг хүсэж байна. За Замын үед алтан бүлэг боомтуудын шинжлэх төслийн зэрэг танилцуулгыг хэмжүүлээ. Хөгжлийн бүтэмжтэй бичсэн төслийн зохицуулж батал таныг өгч байна.